Зохиолч Яруу найрагч Оюун Тунгалгийн Батулд дүүрэн зүрхтэй орчлон хайрын шүлгүүд номноос. Игчтэй би хайртай. Загнаж зэмлүүлсэн ч өмөлдчл байдаг. Заримдаа хатурхад минь зөөлж суудаг. Зөрүүд зангийн минь энүүхэнд ээч шиг минь налайсан. Зөөлнөөс зөөлөн сэтгэлт игчтэй би хайртай. Нулимстай инээдтэй өдрүүд шил шилээ дарахад нуугдаж унгаадаг нулимстай нь хичнээн их байсан бол нүгэлгүй ариун сэтгэлээр дүүгээ өмгөөлж явхад нудрах ширүүн амьдрал хичнээн удаа өвтгсөн бол тавлан ивээсэн наран өглөө бүрүнсэж таны минь итгэл сэтгэлийг отооч хэрн хүртээж л явна. Талч бай, бүтэнч бай, жаргал зовлонгоо дүүн. Таныхаа л нүмер нөөлөгт дүүргэж явна шүү эгч минь. Ээжийн энтэй сэтгэлийг танаасаа л хүртэх гэж, элбэрл их хайранд тань жаргах гэж төрсөн юм шүү. Ирээд сураад ч олдохгүй таныхаа дүшиг их хайрыг энэ насныхаа энтэй өргөжл явна да дүүч.